За сайн мэцхан үзэгчдээ манай төрөөрөө нэвтрүүлгийн хайнуудагийн дугаарыг эхлүүлэх гэж байна. За энэ удаагийнхаа дугаар за маш сонирхолтой нэг зүйлийг одоо хийх гэж байна. Яагаад тэгэхээр одоо энэ залуутайгаа нийлээд найз охины одоо фрэнк тачин. За тэгэхээр эхлээд үзэгчдэд өөрийгөө танилцуулчих. За сайн мэцхан уу намайг Маргад Эрдэн гэдэг хүмүүнлэгийн ухааны сургуулийн 2 дугаар курсын оюутан байгаа. Тэгэхээр өнөөдөр хоёлаа найз охины фрэнк хийх гэж байна тий. Чи одоо найз охины руугаа залгаад таанагаа асуугаад болцоод орчихоо. За тэгье. Аа байна. Сайн уу? Хаан энэ? Шуултрын нэ, яг таач. Аа. Хараа хичээлээ тараад энэ бүхий өргөнөөс E-Mart явах замд оршил байгаа газар байдсан шүү дээ. За. Энийн чи нэг давхрын кофе хаус түрээд ирэх шүү дээ. Хичээлээ тараад. За тий. Тий. Өнөөдөр хайрын чамаг харин болцоонд өрч. Тийм үү. Аха. За, дан мама. За, хурдлаараа. За, за. За. Найз охин бол амжилттай хүлээж авлаа. За хоёлаа тэгвэл дотгошоо ороод найз охин өглөгөө. За. За. Сарангэ кү марэ мууда апма сунжугёсо ханма. Интернет хатаж сэтгэл хараа. Жохон догтлоо, жохон сандраад байна. Уг байнгал болцонд өртгөлдөө гэхдээ энэ удаа илүү нэг сандраад хэвчихсэн. Тэгээ хөвөлж байгаа болохоор илүү сандраад дараа нь уурлах хөдөл гэж бодчих. Тэг, сая одоо ер нь ордоо сэтэл. Тэг, сэтэл. Намтэн. Нис тэр сой. Анжа. Ям хортой өдөр. Гайг. Аим хортой. Одоо аим өдөр. Өндөр хортой алхаад өдөр. Тий. За за за. Юу байна? Юу аа? Харин нэр дээр ин газрыг хатсан гэж тойл нэг ярьчихсэн шүү. Тий. Тэгээд тэр энэ газар ирээд нэгтж үцээж чи тэ данх. Сайн байна уу? Тэгээд энэ газар орж ирч. Амир. Чи ялтай. Тэ нэг яваадсан шин хүмүүс их оцсон. За миний дуртай багт авлаа. Аха. Чи тэн чи их тэ. Гой багт мөцөл авсан. Тэнд гой багт нь юу хоёул. Чек том. Чеко. Чек авъя авъя. Тэ чи тэ том. Тэгээ тэгээ том сетэн том сетэн л авч таарай. Болцоо нэг юм чи. Хоёр дүр нь хоёроос гурван юм гэсэн. Энэ их багц. Тэ шейкээ сонгочих. Та. Чи. Та би дуртагаараа өөрөө төлөвчдөг. За тий. Төвч захиалгаа. Нэг бүлэг бүрийн шиг, нэг оройтой шиг тэгээд энэ дээр. Нэг сетийнх нь 2-3-ын нэг. За, захиалгын 5-аас гадна. За, баярлаа. Өөр юу ах вэ? Юу ч өнө. Юу болох вэ? Гин тариага. Гин тариага болцоон дөрмөр санагдав. Аха. Болон нь үстэй. Болон болон болон. Дөх. Чичүүлэн сайн. Дүн нээч. Чүгэй. Тэж чүгэй. За, нөө хунтай шинэ маа авсан. Маа авсан шүү. Уншиж байгаа. Бид төр үсэн дэр нээч. Тэгээд шүүнд бичнэ. Энэ. А байла. Татан юм гэсэн байх толгойч уу? За. Дараа нь ч. Манайх одоо шууд авдаг байгаа шүү. Аа. За миний ярих ч үгүй. Эхлээд. Үгүй. Тавьсан. Одоо чи. Чи наам болоод байна юм. Одоо хэрэг яг одоо л хэрэг мөнгө алга эхлээд авах хэрэгтэй. Юу шүү. Төрөхч ч тэгвэл харин одоо мөнгө. Харин чамаг үүтэй гэдэг юм мөнгө байхгүй. Би чамд тансантай мөнгөтэй байхаа л гэж бодсон. Би намын бол төрүүлээд тахмаа энийг эцээр өглөөс цаг хоёр цаг болно гэж бодсон байхгүй. Төв үлээж ахаар юм байна. Тэр болох. Аа. Тгийчтэй. Үгүй.
нэг цаг 2 цагийн дараа л гэж бодсон шүү дээ. Тэгэхгүй шууд энэ цагаас өмнө гэж бодсон. Тийх үү? Яасан бэ? Чи анигаас асууж юм. Түр. Ээж аваар намайг асууж ууртаага мөнгө асуусан чи. Тийх үү? Наа. Тэ наах юм. Тэгвэч тийм. Эхлээ. Аа, чи тэгтээ өөрөд болцон дөрнө хичээ тэгээд түрүүлээ. Би энэ чинь шууд тэгээд юм уу? Гарахтаа тооцоогоо өгд юм бахтай чамтай ярьж юмээрээд. Яг 30 юм. Аа. Түлхэх гэж байна тийм. Сайн. Чи түр анигаас асууж үзэх юм. Аниа чамд өгөндө. Тэг байга. Би хадгаламжинд байх. Тэгээд. Тэг. Үгүй. Тацга. Би тэнд дээ очиж түлхэх. Гүү гүү. Хэн хэлж байна? Гүү би. Шилжүүлч. Ууцтай. Тэрэн. Ууцтай тавсан юм аа нэвтрүүлгээс. Зөв үрэг байлаа. Юу вэ? Жийтэ. Би манай төрөөг нэвтрүүлдэг байхгүй юу? Өнөөдөр найз алдаатай нь хавилдаад баярлалаа хийсэн ба. Аа. Хийхгүй байсан. Өнөөдөр бас ямар сэтгэл юм бэ? Гүй амар агатай амар гоё явж ирсэнээ тэгээд гинт амар төлөх болсоч гайхаа. Чи тэ болсон дүрсэн хүн төлдгөө мүү гэж болоод ер нь бол жоохон бантлаа л да. Тэгээд амар яггүй нөгөө нэг төгс нь харах судаг болсон амар юм. Нэхгүй яг хэлж чад. Тэгээд анигаас авахчихсан уу? Гүү. Өөр байсан уу? Байсан. Бэ бэ. Тэгээд болсон дүрн гэсэн юм чинь гэж бодоол мөнгө харамлагдсан юм уу? Баярлалаа баярлалаа. Тэгээ төлөв биш. Аа өнөөдөр манай нэвтрүүлгийн проект болсон баярлалаа. Аа хэрхэлээ байна вэ? Аа би бүрэндөө өнөөдөр сайхан үйлчлэгээ би бүрэндөө хэлхгүй яах вэ? Хайртай зориулж байна. Аа баярлалаа. Би шинэ үйлчлэг. Аа чи яасан? Юу рандомор ингэ шууд үйлчлэг юу? Манай проект ихэ шийдсэн юм. Наа чи хамгийн юм захиалгатай юм шүү дээ. Тэгэл чамайг оруулахыг гайхав. Амар гайхсан. Амар гайхсан. Ямар үзар чамд бас мөн юм. Аа. Мөнгө олох гэсэн мэт нөгөө. Мөнгө хааг байсан бол юу гэж юм том захиалж ичих юм. Мөнгөс юу гэж юм том мөнгөтэй ярьж байгаа захиалсан шүү дээ. Гэтэл ч чам. Би чамд ихтэй амар итгэсэн. Болон төрсөн хүн даа шүү дээ. Тэгээ би чам ер нь арга болоход чамайг бас арилж байгаа гэдэг амар итгэсэн бол захиалсан. Тэс надад ч цоод мөнгө авахгүй шүү дээ. Яа муухай. Ямар ч юу гэж. Дараа тэгэл өгчихнөө том болоод. Том болоод уу? Тэнь шинэ. Итгэв. Ит цоод гайхлах юм өгнө. Яа, гамтай мэн. Аа. Яа, гамтай мэн. Би 10 дэйш орж ирэх гэж боддог байсан. Тэгээд нөгөө нэг боддог байж байгаа. Ам хол болохоор орч чадахгүй байсаар байгаа. Хол гэж танаас уулч өөр амьд зайтай байсан. Тэрний шигэл төвд шүү дээ. Би хамгийн амьд юм шиг байна. За. За. Чи би гэж чинь. Гэхдээ шүү гараа гараа үү. Заач дээ шүү дээ. Аа. Өөрөө л өөрөө. За. Хинэн хамгийн өмжлөхтэй вэ? Би. Тэг. Ер нь л тийм. Гэхдээ би бас дэжгүй. Уусаад байх юм болж байгаа. Чи. За. Аа, хинэн илүү би юунд хайртай гэдэг үг хэлдэг вэ? Бас л би явах. Би. Гэ, ажиллах юм бэ? Тийм. Гэхдээ ер нь бол давтамжтайгаар би уурлах муурлахчаад хэлээд би хайртай шүү. Давтамж байгаа. Уурлах чинь. Одоо тэмдэглэлт баярууд гэж тасаад байна тийм. Төсөө өдөр өдөр эхэлдэг юм тийм. Хинэн хамгийн чухал одоо өдрөө сандаг бай. Нэгэн зүйл. Сандаг нэг юм сүрприз өгч юм. Би. Тийм. Манай би. Би ер нь сүрприз барих та дэж хүү сайн. Гэтэ манай бас амт дэж хүү сайн. Аль аль нь. Гэтэ нөгөө нэг бүтээр нөгөө нэг баян хамт идэг болохоор оо маргаш нэрийн юм биш тээ юм биш тээ гэж. Хай амир завгүй хоёул тэмдэглэлт өдрөө мартац зарцсан шүү бүр. Хүүе өнөөдөр чинь тэр өдрөөсөн байж шít мэж шít. Гэтэ тэмдэглэлт өдрөхөөс илүү бас өдр болгоны тэмдэглэлт өдр юм шиг байлаа. Манай дээрийн нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаар D-Copy House-ыг онцоллоо. За бид уламжлал ёсороо үзэгч та бүхнийхээ дундаас 3 азтан шалгаруулдаг байгаа. Эхнийхээ азтан 2-р азтан даа. Харин 3-р азтан даа. Энэхүү бүтээгдэхүүнийг бэлгэлэх гэж байна. Та манай уралдаанд оролцохын тулд манай дээрийн пэйж дээр лайк дарснаар за мөн D-Copy House-ийн пэйж дээр лайк дагаарай. Та манай дээрээ